Монгол улс бол бизнесийн диваажин. Тэгвэл чи өөрийнхөө санааг цоо шинэ хэлбэрээр гаргаж ирээд сая долларын бизнес босгох боломж байна. Харин энэхүү бизнесээ яаж босгохоо мэдэхгүй, ямар алхмаар явахаа мэдэхгүй байвал энэхүү Томьёо Skills-ээр дамжуулаад сая долларын санаа яг хаанаас гардгийг. Тэгвэл бид тэр санаагаа хөрөнгө оруулагчдад ямар хэлбэрээр танилцуулаад мөнгө босгох вэ? Багаа би хэрхэн бүрдүүлэх вэ? Бүтээгдэхүүнээ би ямар алхам дараалалаар босгож ирэх вэ? Хийсэн бүтээгдэхүүнээ би зах зээл дээр бүүм хийтэл яаж танилцуулах вэ? Цаашлаад маркетинг борлуулалтаа хэрхэн авч явах вэ? Бизнесээ хэрхэн өргөжүүлэх вэ гэсэн энэ бүх алхмуудыг би 8 сэдэвт хуваагаад 4 цагийн туршид би энэ хичээлээрээ хүргэх гэж байна. Энэ 4 цагийн хичээлийн дараа чиний хувьд entrepreneur хүний эзэмших ёстой бүх ур чадваруудыг эзэмшсэн байх болно. Энэхүү хичээлүүдийг би өөрийнхөө сонссон уншснаасаа биш, харин сүүлийн 20 жилийн хугацаанд цуглуулсан бодит туршлагаасаа, алдаа ононоосоо та бүхэндээ хүргэх гэж байна. Санаанаасаа сая доллар босгох гэж байгаа чиний алхам болгоны чинь хажууд би байж асуултанд чинь хариулж цахим ментор чинь байх болно. Ингээд чиний санааг сая долларын стартап болгох аялалд хамтдаа гарцгаая.